Монгол улсын зээлжих зэрэглэл буурсантай холбоотой улсын хурлын гишүүд ямар байр суурьтай байсныг бид өнөөдөр тодрууллаа. Гишүүдийн зүгээс эдийн засаг хүнд байгаа. Дээр нь бид улсын төсөв батлахтаа хэд өөдрөгөр төсөөлсөн. Тухайлбал эх хонд эдийн засгийн өсөлтөө 3% хүргэний хэмээн тооцоолсон. Үүнд олон улс итгэхгүй байгаа учраас манай улсын зээлжих зэрэглэлийг ийхүү буурсан хэмээн үзэж байгаагаа бидэнд илэрхийлсэн юм. Хамгийн гол нь тавдах судлалын засгийн газар зээлчих зэрэглэлээ сайжруулахад анхааралтай байх ёстой. За Moody's агентлагийн тэр CAA зэрэглэлээс одоо нэг шатыг энэ жилийн дотор дороод нэг шат ахиулах, за Standard & Poor's бус байгууллагуудыг ахиулах. Ингэжэж манай зээлийн хүү буурж бодит зээлийн боломжийг мэдж улс орны рейтинг дэвшлээ. Эдийн засгийн хямралыг даван туулах, сэргээх энэ хөтөлбөрийг улсын хурлаар оруулж хилцүүлэхээр Эдийн засгийн байнгын хороо олон Монгол Ардын намын улсын хурлах бүлгээс ажлын хэсэг гараад бид нар 2-7 хоногийн турш зав зайгүй ажиллаж байна. Энэ төлгөөнөөсөө аваад үцхэд бид нар бүх яамдуудтайгаа төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтарч ажилласан гэсэн үг шүү дээ. Инээс ингээд аваад үцхэд бид нар дотоод болон гадаад нөөц болцоогоо ашиглаад ажиллах юм бол бид нар бас саяны төр зэрэглэл рүү орохгүй байх юм боломж харагдаж байгаа. Эдийн засгаас сэргийхэхийн тулд гадны улс орноос зээл авах бус харин гадны хөрөнгө оруулалтыг Монгол руугаа татах нь хамгийн зөв гарц гэж зарим гишүүд үзэж байна. Тэдний хувьд зээлжих зэрэглэлийг хүн дээр тусгаж авах бус харин зөв гарцаа тодорхойлох хэрэгтэй гэж үзлээ. Жилийн өсөлт Монгол улсын зээлжих зэрэглэл буусаар байгаа. Энэ юу хэлж байна гэхээр Монгол улсын засгийн газрын төлбөрийн чадвар багассаар байна гэсэн үг. Бидний дэлхийн нийт олон улс Монгол итгэх итгэл буусаар байна гэсэн үг. Тэр манай улс төрчд худлаа ярих одоо болох хэрэгтэй. Ажлаа хийх хэрэгтэй. Зээл авна, өр авна гэж ярьдаг юм аль болох багсах хэрэгтэй. Одоо гадны хөрөнгө оруулалтын дээр ажиллах хэрэгтэй. А би энэ дээрээ бол бас гадны ялангуяа хөрөнгө оруулалт тал дээр бол дотоод ажиллаад байна. Зээл дээр илүү анхаарад яваад байна. Зээл чинь хичнээн хөнгөлтэй ч гэсэн буцаагаар төлдөг зээл шүү дээ. Тэгэхээр гадны хөрөнгө оруулалтын орчныг бид нар яаж сайжруулах вэ гэдэг юмнууд дээр илүү анхаарах хэрэгтэй. За 2012 оноос эхлэн манай улс руу орж ирэх гадны хөрөнгө оруулалт сарсаар энэ онд 10 болж тэг болж зогссон байна. Иймээс гадны улс орноос зээл авч эдийн засгаас сэргээхийн оронд гадны шууд хөрөнгө оруулалтаа сайжруулбал манай улсын зээлжих зэрэглэл ахих боломжтой хэмээн харж байгаа юм.